За 1 2 3 Hi guys. Vlogта тавтай морил тэгээд бүтэн сайн өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр өнөөдөр болохоор хэдүүлээ зүгээр миний амралтын өдөр хэрхэн өнгөрдөг талаар танилцсан. Тэгээд өнөөдөр яг юу хийх вэ гэхээр ямар ч гэсэн өглөөний цай уучи, гэрийн ажлыг хий. Тэгээд жим рүүгээ явна. Тэрнийхээ дараа номисоо орж жоохон суух төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр өнөөдөр жингөө намайг дагаад явцгаая. Тэгээд vlogта тавтай морил. Баа. За би тэгэхээр сая 2 өндөг тэгээд нэг юм туна сандвич авчлаа. Би ерөөс туна сандвичийг идэж үзэж байгаагүй заяа. Гэтэ ямар гоё санагдчих. Not bad. Надад жоохон хятад талах амар чихэртэй байд юм санагдаад байдаг шүү дээ. Нэг юм. Юмэрч. Ажаад баг кейк маяг юм шиг. Бас амар хасгарчтай даад. Тэгвэл өглөө амар их босно гээл юм төлөвлөсөн байсан байхгүй юу? Hi guys, би ингээд өдөр болгон 6 цагт босоод тэгээ ингээд өглөөний цагаа өөрөө хийж идэ. Одоо жимэндээ явна амар хэлбэр юм хийчихсэн чинь харин одоо 11 болчихлоо. Тэгтээ яах вэ? За ирчлээ. Бид хоёр одоо гэрээ цэвэрлэх чинь ингээд юмнуудаа цэвэрлэх гэ байж байна. За guys, та нар ингээд оюутны хүргэгч ямар гэдгийг харцгаая. Энэ манай хүрхэн хүргэж байна. 1 2 3. Энэ ингээд 2 өхрийн жигсэн бах байна. Тэгээ энд болохоор элэгний нухш байна. Тэгээд энд болохоор ингээд амтлагчнууд байна. Тэнгүүтээ энэ дээр болохоор хүлцсэн oh my god хүлцсэн саруулнууд байна. Энэ тараг марганы юмнууд байна. Дэжүүлгаас тээ. Одоо ер нь бол цэвэрлэгээний өдөр бол миний хамгийн дуртай өдөр. Ягаад гэвэл ер нь ингээд гоё тээ. Хичээлээ хийгээд амар ингээд ядраа тэгээд ингээд гэрчин цэвэрхэн биш байвал би ингээд бүр ядардаг штэ нэг бүр стресстэй яа ингээд ямар муухай гэртэй юм бэ гэд. Тийм учраас ер нь бол гоё цэвэрхэн гэртэй байх бол айгүй гоё яадаг. Тийм учраас одоо би хоёр ингээд хоёр хуваацсан байхгүй юу? Нэг өдөр нь болохоор ингээд 7 хоног болгон нэг өдөр нь би жорлонгаа цэвэрлээд манай roommate болохоор нэг өдөр нь өрөөгөө цэвэрлэх юм ингээд хоёр байнга солиод явдаг. Тэнгүүт амар яадаг. Ганцаар амьдэрчсэн бол одоо би бүгдээр ингэ цэвэрлэн штэ. Гэтэ ингээд roommate болохоор айгуу гоё юмудаа хувааж авч байгаа нь таалагдж байгаа. Тэгэхээр тийм байна. Одоо тэгээ ажилдаа орцгоё guys. Okay guys. Амар гоё нэлийн өрөөтэй болчихлоо. Яа баг ялцаад байгаас харах байна уу? Тийм байна. Тэгээд одоо болохоор жоохон амарч агаад жаван манай нөгөө кампус руу явдаг автобус хизээ хөдөлгөөнийг харж байгаа. Тэгээ хэдүүлээ жим рүүгээ явнаа. Тийм байна. За guys, угаасаа автобусны цаг маань өнгөрцөн байсан юм байна оо. Тэгээд одоо зүгээр тийшээ метроор явах бах амарч агаад. Тэгээд тэрнээс өмнө жоохон дасглаа хийхээсээ өмнө жоохон live update тайттай ярий. Live update гэжтэй би ер нь юу хийгээд амьдарч байгаа вэ гээл. За, эхнийхэн заяа. Би ерөөсөө ийшээ хятадд ирэхээс өмнө үсээ янзлуулж ерөөсөө амжаагүй байхгүй юу? Тэгээ би нэг явж байгаад ус маань бүрстэ амар салаалаад бүр энэ тэндгүү ингээл унаадсан болохоор ингээд
засуулваа. Тэгсэн чинь ингээд яг хоо энэ доотлын бол дэжгүй засчихж байгаа заяа. Тэгсэн чинь би ингээд curtain banks им жоох юм урт чоолог тайруулъя гэд би хэлсэн байхгүй юу. Тэгсэн чинь окей гээл тэгээд тэгсэн тэгээд застдаг байхгүй юу. Тэгээд хайжлал эхлээл нөгөөх нь ингээд богдхон болоод тэгсэн чинь нэг юм амар тэнэг юм банкстай болсон заяа. Одоо тэр нь ингээд энэ дэр яг зүгээр л харагдаад байна л та. Гэтэ яг үнэндээ бүр ямар ч янзлах ямар ч арга байхгүй заяа. Яаж бүржилэхэд гоё харагдахгүй байгаа. Тэгээд би баг 2-7 хоног жонго зүгээр хавчаар зүгээр л яг ингээд явдаг заяа. Нэг team апдейт байна. Тэгэд би одоо ер нь хятад сайн өнгөсч олох юм амар хэцүү юм шиг байна уу? Би ерөөсөө олдохгүй байна уу? Тэгээд амар фейлдэд байна. За тэгээ бас гоо сайхан ч олох гэсэн чинь бас амар үнэтэй байдаг юм билээ гоо сайхан. Тэгэхээр ер нь бол одоо ингээд өвлийн амралтаар миний хийх хамгийн номер 1 зүйл бол гоо сайхан өсч орох. За хоёр дахь нь заяа. Хоёр дахь нь болохоор би нэг ном уншиж байгаа. Энэ би Pride and Prejudice уншиж байгаа. Тэгээд би нөгөө нэг уул нь өмнө нь би амар хэм одоо өөрийгөө сайжруулах нэг юм self development номод байдаг штэ. Тийм номнууд уншдаг байж байгаа. Тэгээд ер нь жоохон уран зохиол руу орсон дээр юм байна гэж би бодсон. Яагаад тэгвэл ингээл нөгөө нэг тэр өөрийгөө сайжруулдаг номноос ч ёстой чи энийг ингэх ёстой, чи ингэх ёстой, тэгэх ёстой гэл. Тэгээд тэрийг уншаад яг үндэ чи өөрөө өөрчлөгдөх байхгүй. Яг тэрийг нь яг номныхаа дагуу ингээд яг хий гэсэн юмнуудыг хийхгүй л бол ер нь тэрийг унших ямар шаардлага байгаа юм бэ тийм үстэй. Тийм учраас би угаасаа хийхгүй тэр номыг дагахгүй байсан учраас за зүгээр л гоё ном унших гэдэг бол зүгээр л юм гоё уран зохиолын номнууд уншия гэж бодоод тэгэл нөгөө нэг эхлээд нэг юм кино мандер гардаг нэг Colin Hoover гэх нэг тиймэрхүү номнууд байдаг шүү дээ. Тэр арай жоохон easy санагдаад арай жоохон юм хүндрэхүү дөө үг хэлэхтэй ном уншиж үздэм үү гэд сая Pride and Prejudice авсан. Энэ тэгээд яг нэг юм 18 дугаар зууны англи хэлээр ярьдаг учраас бас зарим юмнуудыг би ойлгохгүйсэн. Гэтэ яг гоё юм байлээ. За нэг тийм ном уншсан байна. Тэгээд би өчигдөр тасглаа игээд ирсэн чинь манай найз надад амар хөөрхөн цэцэг явуулчихсан байсан. Яра. Yeah, so cute, right guys? So cute. Тийм ээ. Ямар томорч ба. Тэгэл юу нь бол амьдралын минь 3 апдейт ийм л байна да. Ингээд сайхан хүүтэн болохоор падан харуулаад явж юм да. Өнөөдрийн gym fit тэгээд өнөөдөр болохоор мөр хийн. Тэг эхлээд бие лаах хэрэгтэй. За guys, би бүр амар өлсөд байгаа болохоор сургуулийн хоол идгээ болоод энэ кампусын хажууд байдаг мall гэдэг баггүй юу? Метроны бодолтой. Тэндээс нэг юм олж идэх шийдлээ. Hearts are light, the rhythm sweet. With every step the world's our street. The ocean whispers tales untold as we dance on sands of gold, laughing beneath the starry sky. So alright guys, we're back home. Бид гэртээ ирчлээ. Тэгээд аль хэдийн бүр амар харах болсон заяага да. Тэг ямар ч гэсэн хоолой хийж идэхээс өмнө хувцснуудаа угаах хэрэгтэй. Амар уул нь ингээд юусоо угаалгын машин олддоггүй байхгүй яг бүтсэн өдрийн орой ч юм уу.
хагасаа амралтын өдрүүдээр угаас хүүхдүүд угаалга хийж байгаа шүү дээ. Тэнгүүт ингээд олддоггүй ерөөсөө. Тэгсэн чинь өнөөдөр хин ч юм байгаагүй шүү дээ. Амар сонио. Би бүр дээр хувцас угаах гад би бүр доотлын 5 давхар хүртэл явж ийж угаалах юм шиг болсон заяа. За ямар ч сан галтхан дотор ирчлээ. Тэгээд стейк шарж идэх болохоор юмнуудаа гаргаад тавьчлаа. Сайн бүгд ногоонуудаа ингээд хэрчээд бэлдээд тавьчлаа. Мохоо угаасаа тэгэл дагас перцээр онлоо. Мэдгүй guys. Би жоохон худлаа юм шиг боллоо. Юу guys, эн чинь баг болоод байгаа юм шүү. Гэтэ арай л улаан юм аа. Би буцаага шаарлаа. Окей. Арай л улаан. Өрөөнөө ороод ирчлээ. Тэгээд ийм ногоо хуурсан. Нэг гоё тавган дээрээ тавьж мявж байгаа. Хөөхөн харуулж жагаад иддэм үү гэж бодлоо л доо. Цан. За бараг хөөхөн харагдаад байгаа юм шүү. Гайгүй ч юм уу? You're not bad guys, not bad. Жохон хутгалгал хэцүү юм байна. Тэгэхээр амар хатуу байна гэсэн үг дээ, тий? Яа. Шигтэй. За first bite, here we go. Би нөгөө money sign Eric гэж залууг үтсээр хоол иддэг залууг үтсээр байгаа тэлдэг болчихсон. Дэжгүй шүү. Нацаг ер нь жоо хоол мяа хийдэг хүний батх юм бол их дэжгүй болсон байна. Wow. За ингэж үсчихлээ. Okay guys, хоолоо идээд дууссан. Дэжгүй шүү. Яг 10-аас гэх юм бол заяа яг 7-8% хоол оллоо. Тэгээд би сая яг юу ярьж ийснаа мартчихсан учраас тэгэл бичлэгээ дуусгахаар шийдлээ. Тэгээд өнөөдрийн бичлэгийг үзэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцай хайртай шүү.